Сайн байна арай мэндий хүргэе. 7 хоног бүрийн 5 гариг танд хүрдэг манай сүүлдэстэд явтруулаг манай эхлэхэд бэлэн болсон байна. Энэ удаагийн дугаараараа бид муур ягаад бааснад нүгддэг болсон бэ гэх номын зохиолч Чулуун Цэцэг гэжтэйгээ олцсон байна. Танд арай мэндий хүргэе. Аа сайн байна. Таа арай мэндий. За та бас энэ ном зохиосон байна. Бас түүнээс гадна өөрийгөө дэлгэрэнгүй манай үзэгчдэд танилцуулж өгөхгүй юу? Аа би Сөүл хотын захиргааны олон соёлт болон гадаад иргэдийг дэмжих хилцэд ажиллаж байгаа. Тэрнээс гадна би Янсын их сургуулийн нийгмийн ухааны докторантуд болоод сурч байна. Тэгээ миний 3 дахь хийдэг юм бол эмэгтэйчүүдийн яам гэж байдаг энд. Тэгээ эмэгтэйчүүдийн яамны олон соёлыг түгээх, дэлгэрүүлэх, ойлгуулах тэр хичээлийн лекторор ажиллаж байгаа. Тэгэхээр юм хийдэг. Маш олон ажлыг нэгэн зэрэг хийгээ. Тэгээ дээрээс нь бас ингээд ном хэвлэл хийх гэдэг бас гэр орны ажил хийн бас ингээд бүх юмыг амжилтдаг бас яасан юм бэ? Эмэгтэй хүмүүстээ гадаа гарч ир болоод давтар герт орж юм болоод тэгэл бүх юм хийн штэ. Тийм шүү. За тэгэхээр энэ номыг бас яагаад хийх болоо? Бас яагаад одоо Монгол үлгэрийг солонгос хэл дээр болоо ингээд англи хэл дээр гурван хэл дээр хэвлүүлэхээр болвоо? Тийм би ер нь ингээд нэг Монгол хэл манаа нөгөө хэлцээс гадаад ийм хүүхд гадаад ээж автаа хүүхдүүдэд өөрийнх нь ээж аавын хэлээр нь ингээд гаргадаг ном байдаг аахгүй жил болгон тэгж хийдэг. Тэгээд адилхан билүү уржингийнхаа хэрэгтэй манайх нөгөө Монгол үлгэр шүү энэ Монгол үлгэр ямар ангиа надад үзүүлэхгүй юу. Тэгэхээр нь харсан чинь нөгөө чич Монгол үлгэр шүү хятад үлгэрийг бичсэн аахгүй бид нар ерөөсөө мэддэг үлгэр биш. Хятад үлгэрийг тэгээд пап жилэг Монгол Монгол гэрээтэйг нэрлэлсэн. Тэгэхээр чи ерөөсөө Монгол үлгэр биш аа гэсэн тийм шүү дээ. Шал өөр утгатай тийм үлгэрийг Монгол үлгэр гэж хэлж байгаа юм би. Монгол үлгэр юм байдаг юм аа. Монгол үлгэр би олоод ирэх гэдэг нөгөө эрхийн мэрэгэн үлгэр гэдэг чинь хэн болгоно гэдэг. Тэр эрхийн мэрэгэн үлгэрийг бичээд тэгээд ингээд өгсөн чинь нөгөө өөр нэг эдний зохиол бичиж байгаа байхгүй үлгэрийн номын зохиол бичээд тэгээд зургийг бас зураад тэгсэн чинь гэрээ бас буруу зурх юм. Үлгэрийн номыг ингээд нөгөө гэрээч нь ингээд банах юм бол бүтээлэгтэй гэж олдохгүй шүү дээ. Тэгээд бүтээл гэж олохгүй шүү дээ. Эрэгтэй хүнийг бүсгүй зурчих юм. Тэгэж бас олохгүй шүү дээ. Тэгээд эрэгтэй хүн ч бүстэй байх хэвээр. Тэгээд Монгол эрэгтэй хүнийг зурхтаа ингээд малгаагийн хятад малгай шиг сонин зурчих юм. Тэгээд зураг юм байдгүй ма Монгол үндэсний юм чинь ингээд өөр байдаг байхгүй. Манад Монгол зураач гэдэг юм би тэгвэл ингээд юм байх хэвээр гэж ингээд хэлээд тэр үед тэгээ хэвлүүлжсэн байхгүй. Тэгснийхаа дараа ер нь Монгол үлгэрийг ингээд яг үнэнгээр нь хүн болгоны мэддэг монгол үлгэр ер нь зүгэл зүгээр юм аа гэж би бодчихсан байхгүй. Тэгээ бодчихсан тэр бол тэгэл бодлоо штэ тий. Тэгсэн чинь би ч нэг одоо нэг докторантад сурж байгаа хичээл гэж амар хүнд хичээлнийхээ араас гарах гэж ажлын ажлаас гарах гэж амар ядрахгүй. Айгүй олон шалгалтуудыг өгөөд нөгөө эцсийн шалгалтнуудаа өгч мөгөл чунг авшон гэдэг тий. Тэрнийг өгөөд айгүй ядраад 6 сарын өмнө хамаг юм дуусгачаад за сайхан амрыг гэл ингэсэн чинь каллиграфи сөөг гэж юм орох гэж байгаа бидний гарч байгаа байхгүй. Тэгэхээр нөгөө гой биерээр бичээ сурчвал яг ха толгоогоо замраа тий. Айгу өөрийгөө зогоод юм хийхэд шамдсан юм чинь жоохон тэрэнд очиод үзье. Тэр хичээлд очиод суусан чинь 3 удаа суугаад 4-т нь атсан чинь өнөөдөрөөс эхлээд зургийн хичээл орох гэж байгаа маа гэдгийг тий. За тэгээд тэгвэл нөгөө баг нэг хөөрхөн багш хурж ирсэн дээр урд суугаад намаг зурх гэл ингэдэй. Тэгэхээр хүн анх удаа зурж үзэх гэж байгаа юм тий. Хөөх юм чинь юунд ороод ирэв? Уг нь биерний хичээл айгу гой юм билээ ингээл нэг ятганы дуу сонсоод тэгэл ингээд бичгээр чинь бид нар нөгөө дээрийн эднийн содоо гэж идэхтэй тийм нөгөө юм суугаад ингээд юм хийж байгаа юм шиг айгүй гой санагдаж байгаа байхгүй. Тэгээд аа амар гой эсэн хичээл чинь нэг 2 цаг орж байгаа чинь ердөөс 10 минут дотор кяс яваад дуусчихж байгаа юм шиг санагдаж байгаа. Тэгээ би дараагийнх нь 4-р хичээл ерсэн тэгээд багшид зурж байгаа байхгүй яа. Яг хаа зурхаас ороо байхгүй. Анхуутаага хүн хараад зурсан чинь өө зураад энэ гайгүй зураад зурагдаад ахын хүн чинь тэнээр өө би болоод ах шиг өөрөө өөртөө өө би чинь зулаад байгаа юм уу та? Гэт тэгсэн чинь тэр чинь одоо ингээ үлгэрийн ном ингээ зурж байгаа маа хүмүүс ингээ өөртөөхөө орны үлгэрийг ингээ хийгээд бичээд тэгээд тэрэн дээр ингээ зургийг зурж байгаа юм гэх тэлэрэн за би ч одоо ямар үлгэр бичтээ юм блэ гэж бодоо. Тэгээд тэр болсон. Тэгэхээр маш сайн очиж өмнө бодож явж байсан хэрнээ сүүлийн тэр нас амьдрал дээр яг биллээ болоод бас тэр ирсэн юм шүү дээ. Бодож явбал биелнэ гэдэг шүү дээ. Тэгээд санаж явбал бүтэн гэдэг тэр яг л үнэн юм шиг. Тэгээд Монгол үлгэрийн ном яг бичгэр басан шалтгааны нэг юм байна. Та бас энэ номороо дамжуулж үзэгч хүүхдүүдтэй уншигч хүүхдүүдтэй бас юу гэлөө ойлгуулахыг хүссэн. Тэгээд энэ чинь ном чинь юу гэдэг шүү дээ. Хүүхдэд энэ үлгэр уншиж өгнө гэдэг чинь үлгэр чинь хандаа сургаалт авчихдаг шүү дээ. Заавал нэг сургаамжтай сургаалтай юм байдаг шүү дээ тий. Тэгээ тийм болохоор чинь энд чинь нөгөө би энэ муур багшийн үлгэр гэж нэмий хийсэн байгаа шүү дээ. Аахаа. Муур багшийн үлгэр.
муур багшийн үлгэрийг би муур яагаад баасаа нуудаг болсон бэ гэж өөрчилж үтсэн байхгүй юу. Аа. Яг муур багшигч юм бол бид нар бол бүгдээрээ мэдээд байгаа юм тий. Хүн болго мэддэг үлгэр. Гэхдээ энэ хүүхдүүд чинь баасна дуртай байдаг хөхгүй жоо баасны ярианд дуртай байдаг хөхгүй жоо хүүхдүүд чинь. Баас ярихлаа линэлдэл онгос яриа линэлдэл ингэдэг штэ тий. Хүүхдүүд тэгдэг хөхгүй цэцэрлэгийн хүүхдүүд. Тэгээд албаар баасаа нуудаг болсон мэй гэдэг чинь. Яагаад гэдэг үг нь бас айгүй дуртай байдаг хөхгүүд. Яагаад гэсэн. Тэгээ яагаад гэсэн. Яагаад нөө сониуч зам хөдлөө. Тэгээ хүүхдүүдэд мэдүүлэхийн тулд ингэж хийсэн байхгүй. Тэрнээс гадна энэ одоо ч нөгөө ер нь аюу ороо бас холцсон хүмүүс ч айгүй хэцүү байгаа штэ тий. Тэгээ ер нь амар хүмүүс энд ч ихс айгүй хэдэг. Тэгээд хөвж авах бага насны хүүхдүүдийг чир аваад үгүй намайг дагаад яв гэдэг юм эсвэл тий би ийшээ зам заагаад өгөөч гэдэг агуулгад явах ч юм бэ тий хүүхдүүд алдсан хүмүүс ч байна тий тий би энэ муур агш үлэрийг уншин гота аа эн чин яг одоо бидний юутай яг адилхан юм байна шүү дээ одоо орчин үедээ орчин нийгэмтэй яг адилхан юм байна гэж бодсон байхгүй тэгээд энийг би яагаад бичсэн гэхлээр би энэ шүлэг шиг юм бичсэн гэж юу хэлж өгөх үү за бяцхан хүүхдүүд Эрдэм намын мөрхөөс өмнө үлгэрийн далаагаар аялж, үлгэрээс гарах сургаалыг мэдээсэй гэж битүүх найдаа, тэврээ дунддаг болоосаа гэж гордоод, чихэр өгөөгээ дагуулаа явчих муу хүмүүстэй муур багшийг орлуулж, гадна харагдах өмнө зүсэнд хуурдан гомдлож хохирч болохгүй гэж сануулгах гээд, ороо босгоо энэ орчлонд үнэн мөн нэг олж амьдраасаа гэж сурмаар болохоор эргүүр дээгүүр хөөрхий үрс минь Эргүүлэн эргүүлэн хуц болгоныг ирээч цараач салбарха батлна. Гурван хилээр зэрэг уншиж гангар гунгар ярддаг болоосэй гэж голболчлсон энэ хорвоод гинтггүйгээр амтрагаас амдэрцгаагаасэй гэж битсэн юм аа. Ямар гоё шүлэг шүү дээ. Гай байна уу те? Энэ хэрэг ойлгож байна уу те? Гой сонсож чи. Тэг тэгээд битсэн баггүй. Тэгэхээр бас хүүхдүүд бас туртай унших юм байна. Бас хүний ингээд сонирхдаг сэдвэр одоо хүүхдүүдийн сониуч занг айгу агуулсан юм байна л та. Гэтэ ер нь бас зарим нэг оо ном унших сонирхолгүй хүүхдүүд байдаг шүү дээ. Тэгэхээр ингээд нэг сониуч зангийн оо алдагдулсан ч гэдэм үү эсвэл жоохон оо сонирхолгүй болсон хүүхдүүдийг яаж ном унших дуртай болгох вэ? Бас хүүхдийг бас хитэн наснаас нь хэлж ном уншуулвал их зүгээр юм байна. Чи надаас хоёр асуулт асуулаа тий. Аа. Би болохоор яг туршлагаар хэлэх юм бол манай охид 5 дугаар ангилтаа. Би охиндоо 8 сараас нь ахуулаад 8 сартай байхаас эхэл ном үзүүлсэн баггүй. Хэвтэж байхад нь ингээд дэж нь харуулж байгаа ном эргүүлээл, гойгой зургтай юм эргүүлээл яриал. Тэгээд айгүй олон ном уншиж өгдөгсөн баггүй. Тэгсэн жоохон том болсон чи надад ингэсэн. Ээж нь надад орой унтахтаа би ном уншиж гэж байгаа шүү дээ. Надад ном уншаад өгөөч гэж байгаа байхгүй. Тэгээд би чамд хэдэн ном уншиж гэсэн чинь 7 ном уншиж өгнө гэв. Тэгэхээр би ээж нь чамд 3 ном уншиж чи гэсэн байхгүй. 7 ч амар их биш дээ. Хойлоо орой болт яаж тийм олон ном унших юм. Тэгээд 3 ном уншиж чи гэсэн хойлоо тохиролцож байгаа байхгүй. Би дараа 5 ном уншиж тэгвэл дондоор нь яг дондоор нь. Тэгээд би орой болох ном уншиж гэдэг гэсэн байхгүй. 5 унш. Тийм шүү дээ. 5 ном. Хүүхд чинь шүү дээ. Тэр номыг эргүүлээл өдөр болгон уншдаг номдоо дуртай байдаг байхгүй. Хүүхдийн дуртай ном 3 ном. Би өөрөө уншиж өгье. Энэ сургаалтай номыг хилээд өгье гэсэн юмтай. Ийм сургаалтай номыг өөрөө хоёрыг олоод хүүхдийн дуртай ном 3-ыг олоод тэгээ уншиж өгдөг гэсэн байна. Тэгэхээр гоё юм биш. Тэгэхээр өштэй. Тэгэхээр чинь хүүхд дуртай юмдаа дуртай. Өнөөдөр уншаал энэ маргааш уншаал ингээл дахин уншаад багчаа. Нэг өдөр энэ зургийг хараад нөгөөдөр өдөр нь энэ зургийг нь хараад ингээл хүүхд өөрөө дотроо ингээд нэг хэсэгчлээд хэсэгчлээд ингээд харж уншд юм байна л та. Тэгээ бид нар бол нэг уншсан юм а дахин уншаад ингээл бодоод байгаа штеп. Хүүхдүүд ч юм бол тэгдэг байхгүй. Тэрнээс гадна би яагаад ингэж монгол үлгэрийг бас ингэж бичиж зураа гэж бас бодсон юм гэхлээр зургандаа анхаарал хандуулж ингэж үлгэрийн сэдэв тааруул зураа гэж бодсон болохоор монгол үлгэрийн юм зургатай ном байдгүй юм л. Ер нь байхгүй. Тэгээ дандаа нөгөө ихэнхтэй л ингэж нөгөө зүгээр л үсгээр байдаг те зураггүй ном нь ихэдэг байхгүй. Яг уу гадаад үнсгэлж ингэ гадаад ном нь байгаа л да зургатай ном нь монгол үндэсний номнууд бол нэг хоор өгд юм л. Би хүүхдтэй ингэ сонирхолтой гад авч үзүүлээд байна шүү дээ. Тэгэхээр олоог байхгүй. Аа тэгэхээр бас баг байдаг учраас бас та бас нэг ч гэсэн ном нэг ч гэсэн сургаалыг мэдүүлчих гээл. За тэгвэл одоо ер нь бол гадаадад одоо ингэж амьдэрч шүү дээ. Одоо бидний хувьд бол ингэ солонгост амьдэрч байна. За тэгэхээр одоо эндээ хүүхдтэй төрүүлээ. Бас ингэад баг насанд нь хүүхдээ солонгост тавьчираад одоо индэ амьдраад яг энэ тухайн орныхоо хэлээр ингээ яриад ойлголцоод байдаг. Тэгэхэд эцэг эхчүүд маань бас их хэлээрээ ярихт нь бас яаж одоо заавал зүгээр вэ? Ямар одоо
аргаарч гэдэг юм уу те зарим хүүхдүүд бол ингээд дан солонгосоор яриад монголоор ойлгодог гэмээс ярихгүй байгаа шүү дээ. Тэгэхээр бас яаж одоо заавал зүгээр юм болоо таны туршлагаас бас би ярьтэй. Би хүүхдтэй ерөөсөн монгол хэл заая гэж ерөөсөө жирэмсэн махтаал бодсон байхгүй. Хүүхдтэй би энэ төрүүлсэн байхгүй. Тэгэхэд яг жирэмсэн махтаа яагаад бодсон гэвэл чинь би хүүхд минь гарынгуудаа монголоор яхад ээжээ гэж яриасаа гэж үссэн. Ээжээ гэдэг тог сонсомоор байна шүү дээ. Тэгээш. Тэгээд жирэмсэн махтаа ингээд нэг жоохон ингээд өвддөж юм уу ингээд нэг энэ чинь чангардаг шүү дээ гэдс. Тэгэхээр чинь би хүүхдийн дууд уулаад нэг аав монгол юм монгол хүүхдийн дуунаад гэдэг шүү дээ тийм. Мамун ашигч юм уу янз янз монгол дууд уулаад тэгээд хүүхдээ миний охин ингээд хүүхдээ дандаа монголоор ярьдаг гэсэн. Жирэмсэн махтаа. Тэр чинь аягүй их нөлөөлт юм байна. Тэгээ гарч ирээ жоохон батан ч гэсэн алийн хавэн минийхөө гэж ярьдаг ч хүмүүс дандаа монголоор ярьдаг гэсэн байхгүй. Хоёрдугаар ан хоёр настай хүртэл хоёр нас хүртэл би дандаа монголоор. Тэгэхээр чинь хүүхдийн хиллэг нэг гадаад хүний хиллэг шиг биш. Гадаад хэл ярьж байгаа юм шиг хиллэг шиг биш. Бас гайгүй миний охин ч бас нэг багш нар хиллэг аягүй сайтай гэдэг. Тэр тэгээд нэг цэцэрлэгт ордог. Тэгээд сургуулийн өмнөх боловсролоос эзэмшдэг. Тэгээд сургуульд ордог. Тэгэхээр бас нэг хэл маань ингээд яг тухайн орныхаа хэлээр байдаг байхгүй юу? Тэгэхээр бас ингээд яаж ингээд хосолмол ингээд хоёр хэлээ зэрэг ингээд цуг аваад явах боломжтой юм болоо. Одоо эцэгчүүд маань яг энд байгаа эцэгчүүд маань монгол хэлээ зааж ингээд өөрийгөө яг бүрэн ойлгуулмаар байдаг. Хүүхдээ бүрэн ойлгомаар байдаг. Тааж ингээд дунд нь ингээд хэлний ингээд жоох асуудал гараад ирэх шүү дээ. Тэр чинь өстой хэцүү. Би чинь бас хүүхдээ яг сэтгэлээсээ монголоор ярьж байгаа юм шиг солонгосоор хөргөж бас чадахгүй байгаа даа. Монголоор бүр сэтгэлийнхаа гүнээс хүүхдээ илэрхийлж тэр хэлэх гэсэн юм ойлголж бас чадахгүй байгаа даа. Тэгэхээр чинь ээж нар өөртөө л айгүй хичээх хэрэгтэй юм шиг хэлээ л дээ. Айгүй монголоор өөрөө ярьж. Тэгээ би яг 2 нас хүртэл ингэж хүүхдтэй монголоор ярьж хагаад. Тэгээд нөгөө солонгосоор жоохон илүү ойлгоод эхлэн батна. Илүү ойлгож байгаа зүгээр нь ойлгуулж ярих гэдэг. Солонгосыг ахиу ярьсан чинь монгол нь хайгдчихтэй юм байна. Аахаа. Миний охин миний хаалганд байгаа юмыг аваад ирээрэй гэж хэлэхэд 2 настай байхдаа за ажиг очиад аваад ирдэг гэсэн чинь. Тэгээ имээ нүртэл гайхдаг гэсэн мэхгүй хөөх ойлгоод байна гэд. Тэгсэн чинь одоо ч юм болохоор чинь тэрний ингээд солонгосын төлхөө ойлгоод байхлаар солонгосоор ярьсан чинь монголоо мартчихтэй юм байна. Тэгэл за би монголоор заавал ярьдаг болгомдаа гэл монголоор ингээд ярингууд хүүхд солонгосоор хариулна шүү дээ. Аахаа. Марта дахиад монгол солонгосоор ярьчдаг байхгүй. Тэгээ одоо би хүүхдтэй ярьж байгаа би монголоор ярих хэвээр шүү. Гэтэ хариулахлаар би монголоор ярина. Монголоор чи ингэж хэлэх ёстой гэд ингээд бодоод идэв байхгүй. Тэгэж ярьсаар хагаад сүултээ манах чи овоо ингээд нөгөө түлхүү дэмжиж годоод хэлээд ингээд түлхүү дэмждэг болсон шүү дээ солонгос. Тэгээд одоо монгол элчин сайдын яамнаас монгол хэл зааж байгаа. Аахаа. Одоо хоёр дахь жилдээ манай охин 2 жил сурсан тэрэнд бүтэн сайн болгоно. Тэгээд нөгөө хана тарийн сайнта гэж байдаг шүү дээ тий. Тэндээс хагсан болгонд монгол хэл заасан байхгүй. Тэгээ би хагсан болгонд хүүхдээ өргөжөж монгол хэл сургасан. Аахаа. Тэгээ яг нь 7 хоногт нэг удаа ч гэсэн тий. Очоод сонсоод монголоор бичдэг болоод монголоор уншдаг болоод сурчих юм бол бас өөрөө уншдаг болж магадгүй шүү дээ. Тэгээ би хүүхдээ жоохон бахтай айгүйх монгол ном уншиж үлгэр уншиж өгдөг гэсэн байхгүй. Зураггүй ч гэсэн томоор нь монгол ардын үлгэргээд ийм зузаан 1-2 дэвтэр байдаг шүү дээ тий. Аахаа. Тэр номыг аваад монголоор уншиж өгөөд тэгэхээр нөгөө монголоор уншиж өглөөр чинь ойлгохгүй штэ солонгосоор тайлбарладаг байхгүй юу хүн яаж үссэн бэ гэснээр ахуулаад айгүй гой гой үлгэрүүд байдаг монгол үлгэр нут чи тэгээ монгол хэлэнд дуртай олгоод тэгээ хүүхдээ чинь нөгөө хүнээс би сонсч ирсэн л та хүүхдтэй дандаа нөгөө өөрхөн уурлахлаараа монголоор яриад болохоор хүүхд маань монгол хэлэнд дург болчтой юм ээж нь уурлахлаар ярьдаг хэлгээд би тэр үеийг сонсчаад аа хүүхдтэй чинь бол ууралж монголоор ярьж болохгүй мэн дандаа хайрын үгийг монголоор ярив. Миний охин хөөргөн шиэстэ хөөрх охин шивээ ээжийн хайртай охин гэд дандаа ийм хайрын үгийг монголоор яриад ингээд зөөлөн үгийг монголоор яриад тахлаар монгол хэлний дуртай. Нэрний хайртай гэж шүү. Тийм. Би ч бас нэг дүүтэйгээ заримд манай дүү ч бас энэ төрсөн. Тэгээд дүүтэйгээ заримдаа ойлголцохдоо ингээд өөрийгөө яг өвгнөтэй солонгосор хэлж байгаа гэд бартчихдаг хгүй. Тэгээл монголоор буцаал өргөлжлүүлээд ярингууд битээр ойлгосон заримдаа зөрөөд заримдаа бас уурлахаараа бас монголоор чи нэрээ яагаад байгаа бэ гэд эхлэхэр чи нэрээ бас яг бодоштой асуудал юм шиг байна. Ааха. Тэгээ дандаа хайртай хөтлөөр чи хараа. Миний хайртай ээжээ гэл өөрөө хөөрхөн. Одоо тэлж байгаа юм чи. Тэгээ тэрнээс гадна монгол хэлэн чи ээж аав нар хөргөж өгөхөд хэцүү байд. Эхнээсээ жоохон амар 10 ээж аав хөргөж өгч байгаа сүлдтэй ингээл цуураа цуураа ихий болчихж байгаа байхгүй хасан бүтэн сайд тэгэхээр чин тэнд оцсноор хүүхд бичээс урчиж байгаа уншаас урчиж байгаа
Тэгэхээр чи монгол хэл чинь ингээ бичлэг л айгүй гоё штэ монгол хэлээр ингээ бичмэлэр бичих чинь. Ааха. Хүүхдүүд бол айгүй гоё нөлөөлдөг байхгүй. Тэгэхээр өөрийнхөө гоё бичиж байгааг харчаад найзууд нь хөөх чи ямар мод ямар хэлээр бичээд байгаа юм гэл ингээдсэн чи одоо уцаар явахтаа хүртэл монголоор ярьдаг болсон. Тэгээд хүүхдүүд гайхуулах гад нэг өөрийнхөө чадж байгаа ямиг харуулах гад. Тэгэхээр шин хүүхдийн давуу талын ашигла дандаа сайхан өөдрөг юм яриад байвал айгүй нөлөөлт юм шиг. Тэгэхээр бас нэлээ олон зүйл анзаарагдаж нэлээ олон зүйл бас хэрэгжүүлж баймаар юм байна шүү дээ. За тэгээд ер нь хүүхдүүдийг ер нь одоо бас эцэгчүүд гайхаад идэгэл та. За ингээд яг ол нэг хилээ ингээд дагнаас урчгаар ингээд дахиад ингээд хилээд хахаар бас айгүй ингээд залхаад идэх юм шиг байна одоо яах вэ гэд. Тэгээд зөвхөн одоо энэ солонгос сургууль сурчлагаан чинь Монголд их орондоо очингуудаа шууд хилээ сурч байлгүй дээ гэд. Ер нь энд байж байгаа хүүхдүүд Монголд очихоороо бас хилээ гэр тасн цогцож сурах шүү дээ. Тэр бид нар гадаад амьдарч байгаа юм шиг л болно шүү дээ. Ааха. Тэгэхээр яг энэ төрж өссөн хүүхдүүд одоо жишээлбэл дунд сургуультай ч юм уу эсвэл бага сургуульд орох болгонгуудаа Монголд очоод бас ямар ямар зүйл ажиглагддээ юм болоо. Монголд очихлаар ч одоо энэгийн орчин ч өөр шүү дээ. Орчин өөр, гадаад орчин ч өгөн дайв их нөлөөлдөг байхгүй. Гэхдээ энэ солонгос хүмүүсийн энэ туршлагыг харах юм бол шүү дээ. Солонгосууд ч нөгөө Америкт очоод айгу гэр бүлэр их амьдарч байгаа шүү дээ. Ээж аав нь солонгос англи хэл мэдэхгүй мөртлөнгөөсөө хүүхдүүд нь тэнд өсгөл хүүхдүүдээ тэнд ингээд сургаал гэртээ орж ирэхэд нь монгол солонгосоор яриа гадаа ирэхэд нь гадаа гараал англиар ярьж ингэдэг шүү дээ тийм болохоор ер нь доо гэртээ ч гэсэн ядахнаа монголоор яриад авахгүй бол тэгээ одоо энэ гадны энэ одоо энэ монгол хэл зааж байгаа газрууд байна тийм монгол хэл зааж байгаа энэ элчин сайдын юмнаас сүүнд ч зааж юм сөүлд ч зааж юм одоо тэгээ өөр ширхэн тас зааж эхэлж байгаа гэсэн тэгээ ханаа тариноос бас зааж юм. Тэгээ энэ олон монгол хэлэнд хүүхдүүдэд бас явуулж ямар ганцхан англи эдний сургуультанд сургуульд явж байгаа хүүхдүүд чинь бас мэдэхгүй байгаа тоочтой тийм батуц чинь бичиж чадахгүй байгаа юм чинь тэгэхээр чинь тэрнийг бичиж сургаал уншиж сургаал ядахнаа хэлтэд уншаад өөрөө ойлгохтой болох юм бол аав ээж нэр гэртээ болтгоо гэртээ ч болтгоо монголоор ярих бол тийм байх тийм бас хэл заадаг газрууд бас нэлээ олон болчихсан байх шүү тийм тийм байх би ч бас зөвхөн Илчин сайдын яамнаас хийгдэж байгаа юм байна да гэдэг яг мэдчихсэн. Тэгээ бусдын болохоор яг мэдэхгүй байсан. Тэгээ бас нэлээд олон газар байгаа юм байна. Тэгээ яг насны хувьд бас яаж авдаг юм болов? Насны хувьд ч нэ сургуульд орохлоос авдаг юм шиг байлээ. Тэрнээс гадна дахиад нэг авдаг юм чи байх гэхлээр нөгөө Вэгуго Тяк гэж ядчих штеп. Гадаад хэлний дээд. Гадаад хэлний дээд чинь бас хүүхдүүдэд олон орны хичээлийг заадаг байхгүй. Оо тийм ээ тэр чинь яадаг гэхлээр манай хүүхд тэр чинь бас бүртгүүлээд сайн чадж байгаа хүүхдийг бүртгэж яг анх сурж байгаа хүмүүс авахгүй. Тэгээд тэнд багш нар нөгөө интернетээр заадаг болохоор айгүй үр дүнтэй бас. Аа бас 7 өдөр нэг удаа нэг цаг хязгаар. Нэг цаг монголоор яриад хүмүүстэй ингэж ярих гэдэг чинь бол нэлээ юм сурж байгаа шүү дээ. Тэгээд би сая хүүхдээ монгол хэлний төвшин тогтоог шалгалт гэж бас өгдөг байхгүй. Тэр шалгалтыг хөгж үзүүлсэн. Одоо 2 жил явсан шүү дээ. Би одоо уухгүй хасан бүтэнсээ хүүхдэд хөргөж ийж монгол хэлтэй болгоод одоо овоо ингэ ойр зүйл юм ярьдаг болгосон болохоор тэгээд тэр шалгалтыг өгүүлж үзсэн миний охин юу гэсэн үзэтгэх яах вэ чиний төвшин ямар байна үзэтгэх ойлаа гэдгийг гсэн чинь нөгөө багшаа л олигдчихна гэж их айгаад байна л да. Ааха. Интернетээр заадаг багшаа манай багш айгүй гой заа тэ. Хэрвээ өөр төвшөнд очих юм бол тэр багш солигдчих юм шиг дээ гинэ. Өгөө солигдохгүй хамаагүй. Тэгээ хойлоо ядахнаа нөгөө чугуп бидэгч нэгдүгээр хамгийн бага төвшлийн нэгдүгээр нөгөө юу зэрэг багхай тэр нэгдүгээр зэргийг авсан сан аа баг шалгалтын дүн гарсан чи 60-80 оноо нэгдүгээр зэрэг ааха 80-аас дээш оноо хоёрдугаар зэрэг тэгжээч дунд төвшөнд орох ааха тэгэхээр бас хідэн зэрэг үү гэм 3 зэрэг гэсэн үг шүү дээ бид нар нөгөө хангуугаа нэг нэг шамг топик шалгалт байдаг шүү дээ тэр чинь 6 зэрэгтэй байдаг шүү дээ яг тэрнтэй адилхан өө бас тэгвэл яг тэрнтэй адилхан 6 зэрэгтэй Аа. Нэг анхны шатных дуу дээд шатных гээд 3 байгаахгүй. Тэгсэн чи манай нөхөө хөргөө яах вэ? Ятхнаа нёгийг авчаасаа гэж бодсон чи нөгөө 60-82 он 80 оны хооронд 77.3 авсан бэл. Бас яа. 4 оноо юм чи тэ 4 оноо авсан бол ийг болох нь штэ тэ 2 дугаар зэрэгтэй болох нь штэ. Тэгэх юм бол дундад орох боломжтой болчих واخгүй. Бас аюу сайн байсан. Харин тэгээ бас баярлалаа да миний хувьд ястаа мундаг ангид сайн магтаж өгсөн л дээ. Магтаалаар л хүрд магтаач яга солонгосд ч нөгөө нэг юу гэдэг штэ зүрх гэдэг штэ тий. Магтах юм бол халим ч гэсэн бүжиглэн гэдэг. Тэгэхээр чи хүүхдүүдийг чадж байгаа юмар магтаж өгсөн. Тий, тий. Урамшуулж өгсөн. Аа. Тэгээ бас яг ингээд
ном унших болгонд нь ингээд айгүй гоё магтаад байдаг. Магтаад байвлаас илүү хүүхдээс ном дуртай болох байх тий. Тэгээ ээж нь чи ном уншиж байгаа хүүхдэн ном уншулчаад ээж нь зургт үзээс угаадах юм бол бас уншихгүй шүү дээ тий. Тэгэхээр чи хүүхдтэйгээ адилхан хүүхд чи ном уншаа би ч ном уншдаг ч юм уу тий. Эсвэл хүүхдтэйгээ хоёулаа нэг номыг уншаад номынхаа талаар ярилцдаг ч юм бэ. Тэгжээж сонирхдаг юм байна аахгүй. Тэгээ хүүхдийн ном дуртай болох гэж түр асууж байсан шүү дээ. Тэр нь чи жоон дутаа арилчих шиг бол хүүхдийн ном дуртай болохын тулд дуртай ном нь уншулдаг аахгүй. Сонирхж байгаа сэдвэр. Тэгээ тэрний сонирхцоо сэдвэр нь ярьж асуул тавиад тэгээд би өөрөөхөө санааг бас хэлээд ингээ ярилцаад багсаад байна. Тэгээд бас ингээд ярилцах гэхээр заримдаа ээж амьдрал нь ингээд яг солонгостан уншчихэр өөртөө бас жоо ойлгох тайлахгүй байдаг. Тэгээд Монгол ном уншихлаар Монгол хүүхд нь ойлгох. Харин энэ тал дээр бас яг яавал дээр вэ? Бас та бас одоо хүүхдтэй нэлээд уйггүй Монгол хэлийг зааж өгсөн биш үү? Үүн дээр ингээд яг ажиглагдсан давуу талууд юу вэ? Эцэг эхчүүд яг хэрэгжүүлж болохоор тийм гоо шинэлэг зүйл юу хараас ихлэр чинь аа хүн чинь уйггүй уулын нөхөл нь уул нөхөл нь гэдэг штэ тий. Тэрэн шиг анханаас нь ахвалал энэ жоохноос нь ахвалал хэрэг би хүүхдтэй хилтэй болох гэж зорьж байгаа бол яг Монгол тачаас урчин гэд ингэж орхихгүйгээр зүгээр хамтдаа л юм хийхэл явах байхгүй. Хүүхдтэй ч бас ингэдэг штэ. Би нөгөө нэг ихчихгүй байхгүй. Ахлаа би хүүхдтэй өмнөжлүүлээ хинээс асуухаас өөр харахгүй. Асуухад мэдэхгүй штэ. Тэгээд айвих ном ирсэн байхгүй. Яг жоохон махнаас нэг хүүхд яаж хүмүүжлэх вэ? Номнуудыг уншиж номноос сурч байгаа юм чам. Тэгээ энэ гадаад орчинд ном унших, Монгол ном унших өөр шиг нэг орчин нийгмийн өөр юм чинь. Монгол Монгол хүүхдийг өсгөх, Солонгос Монгол хүүхдийг өсгөх орчин өөр байгаа байхгүй. Тэгэхээр чинь тэрнийг тааруулах гэж айгүйх өөрө уншиж ингэж яасан байхгүй. Тэгээ тэр хүүхдтэй чинь би адилхан хэмжээнд л ингэж яг уншиж ингэж явахгүй бол гинт чимээгүй байж байжсэн аа гинт монгол хэл сахаар ч юм уу гинт хэцүү ном уншвал хэмж ойлгохгүй. Тэгэхээр чинь хоёулаа чаддаг хамгийн доод түвшнээс эхэлж байсан. Тэгэхээр хоёулаа бас цог боловсраад явах хэрэгтэй. Бас хүүхдтэйгээ давхар суралцаад явах хэрэгтэй болгоо. Тийм айгүй дөхөж тулж л ажиллахгүй. За сая нэг асуулт ирсэн байна. Дахиад таныг ном хэвлүүлэх үү гэдгийгсэн байна. Харин тийм. Би одоо ингэж нэг санаандгүй ингэж ном гаргах чад байгаа шүү дээ тий. Санаандгүй гаргаад санаандгүй өөрөө номныхоо зургийг өөрөө сурсан байхгүй юу би? Оо яасан юм бэ? Тэгээд тэр номыг чинь өөрөө биччихээд хүүхдэд сонирхолтой болох гэж бичээ. Тэгээд тэр болгоч сонирхолтойгоор ингэж бичээд мо солонгос дээр орчуулаа. Тэрний маань өөр хүн англи дээр орчуулаа. Тэгээд үлгэртэйгээ холбоодож би өөрөө ингэж зурсан байхгүй юу? Тэгсэн чинь хүн намайг өө чи ингэж зураад ингэ болж байгаа юм биш үү? Би энэ ч одоо авиасаа тодруулж байгаа шүү дээ данхуудаас. Бодож сурахыг яаж бодох вэ? Охноосоо хулганыг би ямар өнгөөр бодох вэ? Муурын ямар өнгөөр бодох вэ гэж асууж ийж бодгийн харандагаар будаад тэгээд чи сүүдэр мүүдэр болохыг яаж ингэж бодох ингээд ингээд сураад тэгсэн чи хүн ингээд нэг юм ирэхлээрээ хүүхдийн юм хийж байгаа болохоор би энийг хийх хугацаанда хүүхдийн кино үздэг болчихд юм байна. Ааха. Хүүхдийн кинон дээр яаж гарч ийн хүүхд ямар гарч ийн би муур хулганд айгүй дург байхгүй. Ааха. Тэгээд тэгсэн чинь муур хулганы хоёрын тухай яг гэж айгүй олон төрлийн муурыг зурж үзчихэж байгаа байхгүй. Айгүй олон төрлийн хулганыг харах болж байгаа хүмүүс дургуй амтнуудаа харж байгаа шүү дээ. Тэгсэн чинь надад хүн ингэж зөвлөсөө. Ааха. Нэг номыг ингэж гаргасан юм чинь тэгвэл 10 үлгэрийг 10 зургатаа нь ингэж хийгээд жоохон цузаа ном хийж гаргаач ээ. Ааха. Окей. Тэгвэл би тэр чинь тужаан хийж үзье. Ааха. За та болохоор ингэ бодож байгаа байхгүй. Ааха. Тэгсэн чинь дараа бас нэг өөр хүн хэллээ. Дандаа муур зураад байгаа чи. Муур гэхлээр чулуун цэцэг гэж харагдахаар гинэ. Нэрэд ийж болох юм байна. За тэгвэл тэгье. Ингэ бодож байгаа байхгүй. Бас хоёрын бодолд орцсон байгаа шүү дээ. Тэгээ. Тэгээ би энийг ингэж эхлэн гоотой хүмүүс аягүй сонирхоод аягүй зүгээр ингэ энэ номыг хэвлүүлсэн газар 17 орны 50 ширхэг ном хэвлсэн байгаа байхгүй. 50 үлгэр хэвлсэн байгаа байхгүй. Тэгээ тэрийгээрээ энэ жил Цөөл хотын шагналыг авсан байгаа байхгүй. За. Тэгээ энэ үлгэрүүд чинь бүгдээрээ шагнал авцсанараа одоо дараа нь хөвлөгдөх юм билээ. Шагналт байранд орсон гэсэн тийм шагналтай номнууд гэснээр. Тэгээ би дараагийн үлгэрийг бэлдэв. Ааха. Тэгэхээр чи дараагийнхаа ямар сургаалтай үлгэр хийх вэ гэж бодож байгаа шүү дээ. Тэгээ би дахиад дараагийнхаа бодсон чинь жоохон үлгэр мүлгэр өөр үлгэрүүдийг уншаад үзсэн чинь хэрэг шаазгаа 2 гэж үлгэр өгдөө юм билээ. Ааха. Хэрэг шаазгаа 2. Хэрэг яагаад тэгэхээр би бодож байгаа хэрэг ч угаасаа хаа шаазгаар болохоор айлгаар дааджаргал очирдаг. Шаазгаар ингээд дуурахад хүмүүс дуртай гэж манай цоч ирэх гэж байна. Хэрэг байгалах юм бол муу юм болох гэж ингээд дургүй гэдэг чинь тий. Тэгээ би одоо дараагийнх нь бол хэрэг шаазгаа хоёроор хийх гэж зурж үзчихэд байж байгаа. Нэг зураг зураад үзсэн бас.
Мөрч зураад, хэрэгч зураад, янз бүрийн юм дас өрийг өвч зураад, бас хохносоо ч тасалцаа аваад. Тийм, тэгэхээр ч хийгээд хай бас гоё байгаа. Бас нэг асуулт орж ирсэн байна л да. Номоо хаана худалдаж байгаа вэ? Яаж авч болох вэ гэдэг бас манай эцэгчүүд яг сайхан асуулт асуусан байна л да. Энэ ном чинь гадуур их худалдаа л гэж байгаа. Ааха. Тэрнээс гадна биднэрийн би энэ монгол хүмүүсийг очиж авахд амар юм уу гэж бодоод. Ааха. Монгол түндэмнийг мэдэхгүй юм баггүй тийм. Ааха. Монгол түндэмэн монгол тавныг мэдэхгүй юм баггүй. Монгол тавны хоёр давхарт хишиг карго гэж байдаг. Ааха. Хишиг карго нь хоёр давхарт байгаа л да. Тэр каргон дээр очиж авч болно. Тэгээд бас нөгөө номоц гээд айгуугаа ресторан нэгдсэн байгаа шүү дээ. Монгол тавны ойролцоо. Тэр нь бас тэнд бас зарагдчих. Ааха. Тэрнээс гадна бас Сүүнний холын хүмүүс авахд хэцүү гэж магадгүй тийм. Тэгээд би Сүүнд чинь төхөн карго гэж монгол ресторан байдаг байхгүй бас карго гэдэг ресторан байдаг монгол ресторан. Сүүн яг яг хажууд л байдаг юм бил. Тэнд бас зарагдчих шүү. Ааха. Тэндээс авч болно. Ийм олон ажлуудыг зэрэг авч болоод яасан юм бэ гэж вэ? Тийм байна уу? Айгүй юм даа. Гэтэ хараа хүн чинь ер нь ингээд айгүй ингээд нэг юм ихлүүлээ гэл. Аа. Бод нь штэ тий. Бодлон бодол чинь ингээд цаанаа ингээд биелэх гээд юм өөрөө тэр бодолтой хүрх гээд юм уу тэгээд. Миний хувьд бол ингээд жоох юм ингээд нэг юм бодчихвол юм бол тэрний чинь тэгэл нэг мэдгэдэл болчихгүй л үзэл. Тэгээд бас намны яраар бас нэлээ орсны далин би бас ингээд түрүү намайг бас харж байхад ингээ англ хэлээр бас байсан байхгүй юу. За тэгэхэд хүүхд ер нь бол хитэн наснаасаа эхэлдэ ингээ хосолмол хэл бол ингээ англ хэл ингээ манай эцэгчүүд маань ер нь заа нэг солонгос хэлтэй болгоч юмсан монгол хэлийг бас сайн сургаад давхар англ хэл бас сургачих юмсан ингээ айгүй хүн зориод өгдөг. Тэгээ бас хүүхдээс айгүй их юм хүлээгээд байдаг юм шиг харагддаг. Тэгэхэр ер нь хүүхдийг ер нь яаж хэл сургах аргын ч юм уу эсвэл энэ гурван хэлийг давхар цог сургах ёстой юм уу? Энэ талаар бас ямар бодолтой байна? Би яг эн талын мэрэгжлийн юм биш үү? Миний туршлагаас үзэхэд би хүүхдээ яг 3 хилтэй болгох гэж бодож байгаагаас бодож байгааг хувьд нь штэ. Яасан гэхэлэр би чинь анх монгол хэлийг ингэж үздэж хагаад жимснээс нахуулж ингэж хичээсэн штэ. Тэгж байгаа тэгээд орхигдчихад сургуульд орсныхан талаар дахиад үргэлжлүүлж эн тэнд монгол хэлний сургалтанд хамрагдаж өөрөө монголоор асууж миний хайртай охин гэж хагаад монгол хэлэн жоохон ингэж дуртай болгоцсон байгаа байхгүй. Тэгээд сургуульд оронгот нь за сургуульд орсон юм чи тэгээд англи хэлтэй болохгүй. Ээж нь шуналтай. Тэгээд англи хэлтэй болох чи гэж хүүхдээ бодонготой тангаа хүн гэж ядчих тэгээд хичээлийн юм бас сургалт тий. Энтийн сургалт болгон байж байгаа. Тэрэнд манай охины сургууль дээр тангаа хүн англи хэл байгаа байхгүй. 5 өдөрт явагддаг. Англи багштай, Америк багш 2 өдөр нь заадаг. 100 мянга. Тэр чинь хямдхан тусч байгаа үсттэй тий. Англи багш заах мөртлөө. Тэгэхээр нь хойлоо дэг сургуульд орсон юм чи миний охин англи хэл сурах гэсэн. Миний охин тгий гинэ. За тий тэгвэл хойлоо тэгчихье гэж тэгчээд тэгвэл хойлоо гэрээр ирдэг багшиг бас англиар англи хэлийг заалгах чи тэгвэл хоёр удаа сонсож байгаа юм чи арай л илүү заах байх гэдгсэн чин тгий гэж. Тэгээ англи хэлийг хойлоо заахаар болгоод явуулсан чин ээж нь тусал заахгүй л англи хэлж явахгүй юм байна. Яа тэгэхээр өгнүү заах болно. Тавтуулах болно, гэрийн даалгаврын хийх болно. Нөгөө гэрээ ирдэг багш чинь нэг ном авчирж ирээл хамт хийгээл үлдсний даалгаврын ээжтэйгээ хийгэрэй гэдэг байхгүй юу? Тэгсэн чинь би өөрөө завгүй нөгөө хичээл явж байгаа, ажилд явж байгаа хүн чинь завгүй байгаа штэ. Орой тэгэл хүүхдтэйгээ суугаад нөгөө тейпийн тавьж байгаа л тгээ сонсоод хийх ерөөсө зав гарахгүй. Тгээ би одоо манай охин нөгөө даалгавраа хийж чадахгүй болохлаар чинь дургу болоод айвих мэдгүй гарч ирэхлээр дург болоод англи хэлний дург болчихдээ юм та. Тэгээ би англи хэлний дург болгоцсон хүүхдээ миний нөгөө мөрөөдөл байхгүй болчихж байгаа шүү дээ. Монгол, солонгос, англи хэлтэй болох гэсэн мөрөөдөл маань. Тэгээ би одоо энэ хүүхдээчтэй яа гэм билээ гэж хэлсэн. Тэгээд монгол хэлэндээ юу ч гэсэн сайхан мэддэг болоод дуртай болгочихъя гэдээ. Хоёлаа монгол хэлэнд дуртай болгоод манай монгол багш чинь гэсэн чинь элчингээс явуулж байгаа тэр монгол хэлний сургалтанд чинь солонгос хэлнийг сайн мэддэггүй багш цааш байгаа байхгүй. Тэгэхээр дандаа монголоор тайлбар. Яг монгол хараагаараа тайлбарлал. Тэгээ монгол хараагаар тайлбарлах яа чинь монгол шүлэг цэжлүүлчихнэ. Аахан. Шууд заалгаад бичүүлчихнэ. Тэгэл 2-1 жил яваад ингэсэн чинь үлгэр бичүүлээ. Нөгөө хүүхд чинь ингээд үсгээ мэдчихэн готаа чинь энэ их юм яаж ичих юм бэ? Би бичиж чадахгүй гэдэг ч аахгүй. Тэгэл нөгөө яагаад чи санахгүй байв гэж чинь ингээд бичмлэр дарамлаар үгийг хажууд нь тавьчих гэсэн миний охин чинь нөгөө ингээд бичиж байгаа шүү дээ бичмлэр те хараад тэгээ бичмлэр хараад бичихтэй. Өөр ингээ хөөрхөн бичээд байгаа байхгүй байна. Яг нөгөө тийм дуурайгаад ингээ хөөрхөн бичсэн бичлэг нь айгүй гоё. Тэгсэн хүүхдүүд өө чи англиар бичсэн юм уу? Яасан гоё бичсэн юм гээд. Аа, англид адилхан басхлаа.
Тэгэхээр чи ачаа ингэж монголоор бичиж сурчих юм бол чи орсоор бичиж болно. Орос чинь хэрэгдсээр монголтойгоо адилхан. Тэгэхээр чи орос хэлээ сурахад айгүй төвөмтэй болчих юм монгол хэл сурнаар. Тэрнээс гадна чи ингэж монголоор ингэж бичиж сурчихлаэр англиар бичмлэр бичиж чаддаг болчих. Солонгост бол бичмлэр бараг л хүмүүс бичиж чадахгүй шүү дээ. Тэгээд дуртай болчихно. Гэт ингэсэн чинь одоо англи хэл нь дуртай болсон. Яа тэгэхээр монголоор хэлж байгаа аа чи адилхан, энэ адилхан, эм адилхан, тэ адилхан. Адилхан үсгэнд аялах байгаад байгаа байхгүй юу? Англитаас монголтаа. Аха. Тэр англи хэлэнд дуртай болсон. Саянаас би одоо 5 дугаар ангийн ортын юутаас англи хэлний хагуунд явуулааг байхгүй юу? Аха. Тэгсэн чинь манай ангийн хүүхдүүд одоо англи хэлний хагуунд явсан хүүхдүүд айгүй дуртай болоо те. Би англи хэлэнд явмаар ингээд. Надаа энэ жилээр хагуунд явна. Тэгээ англи хэлэнд айгүй дуртай. Англиар би сурмаар ингээд одоо англи дээр нөгөө өөрөө сонирхолтой юм шиг нөгөө англи дээр үзээд нөгөө хүүхдүүд энэ хашин шаг концерт өгчтэй нөгөө драмнууд өгчтэй Америкийн энэ дэмтэй тэрнийг өөрөө сонирхож үзчих. Аа яасан юм дий би. Тадгаар ингээ хөтлөхээр ч одоо жоохон хөтлөх. Жоохон шүү дээ. За тэгэхээр битэрийн бас ярилцах маш олон гоё сэдв байгаа боловч бас манай нэвтрүүлгийн цаг маань бас өндөрлөх төгсөн байна. Тийм байна. Ямар харамсалтай юм бэ? За тэгээд танд хамгийн сүүлийн хэдэн минутыг үл дээ та бас энэ одоо зөвхөн манай нэвтрүүлгийг зөвхөн Солонгост байгаа хүмүүс биш бас энэ орон орон тархан суугаа монголчууд маань бас үздэг үздэг байгаа. Тэгэхээр та бас сүүлийн хэдэн минутанд хүүхэд хөгжлийн талаар ч юм уу бас хэлхийг хүссэн зүйлээ бас дамжуулан хэлээч гэж хэлсэн юм. Миний хамгийн гол хүсэж байгаа юм бол бид нэр бүгдээрээ Монголдөө амьдрахгүй тархаа бодрогоод энэ олон орнд тарж амьдарч байна тий. Тэгээд тэндээ байгаа хугацаанда бид нар Монголынхаа соёлыг, Монголынхаа өөр өв уламжлалыг гэдэг яхаа бүр сайн мэддэггүй маа гэхэд жоохон ч ихсэн мэддэг болгочихсон. Монголынхаа хэлийг монгол хэлээ сайн мэддэг болоод ойлгодог болоод ээжигээ монголоор ярих нь бүгдийг нь ойлгодог болгочихмаар байна тий. Яхаа яг гадаад хүүхэд гадаад хүн ярьж байгаа юм шиг хазгаач хамаагүй монголоороо яриад ойлгоод идэх болчихвол бид нар хөшгөхөөр хэдий гадаад амьдарч байгаа ч гэсэн яг монгол гадаад хэлээрээ монголтой ярьж байгаа юм шиг ярь чадахгүй шүү дээ. Яг монголоороо хэлэх гэсэн үгээ тайлбарлах гэсэн үгээ сэтгэлийнхэн гүнд байгаа ямиг гадаад хэлээр тэгж хайлшид хэлж чадахгүй. Болохоор тэгж болохын төлөө бүгдээрээ чармайж хичээж хүүхдүүдэд монгол хэлээ сэтгэлдээ болгоосай л гэж хүсмээр байна. Тийм шүү тий. Тийм. За баярлалаа. Тэгээд таны бас цаашдын ажил үйлсэд нь өндөр амжилт хүсье. Бас дараачийн намаа хурдан хөвлөхөөсэй гэж бас би бас маш их хувьсаа хүсэж байна. Аа за тэгвэл одоо яхааргүй дараагийн намыг хийхээс өөр аргагүй болж байна. Бас би ч гэхдээ бас олон олон эж нар манаас таныг намайг гараасаагаа бас хүлээж байгаа хаа тэгээд яралтай гэдэг таахгүй. Тийм бай, тий. Тэгвэл одоо би сүүлийн 6 сарыг яа дипломынхаа ажил зориулж ядхнаа сүрээ авъя гэж нөгөө юм ий гэж бодож байсан болооч. Тэгвэл одоо мөн хилэндээ бас зав гаргаж тэгвэл хоёр дахь номныхаа ямийг хийх хэрэгтэй л байна тий. Тийм шүү. Хичээе. За баярлалаа. За дараагийн 7 өдрийн лав гариг хүртэл төр баяртай. Баярлалаа. За баярлалаа.